сэжигтнийг баримтчилчлах ялагдчихыг одоо цагдаан хорхтой албатаа энэ асуудал дээр хүний эрхийг хангах шүүхийн одоо хяналт тасалдгүй байх гэсэн үндсэн зарчмуудыг оруулж ирсэн өөрчлөлтийг бол дэмжиж байгаа. За гэхдээ энэ бол яг хоёр гурван зүйлийг бас тодруулж асууя. Ер нь яг энэ сэжигтнийг баримтчилах энэ ажиллагаа бол бас хоёр талын сонирхолтой явагддаг л да. Нэг талаас тухайн одоо гимтрэгтнийг энэ дараа баримтчлах шаардлага. Дээр нь дараагийн гимтрэг үйлдэл сэргийлэх гэх мэт хэмжлэгийн одоо олон хууль алтын байгууллагуудын нэг сонирхол байна. Нөгөө талдаа бол хүний эрхийг хангах одоо гол сонирхол нь байх ёстой. За энэ хоёрын сонирхлыг бас тэнцвэртэйгээр авч үздэг байх ёстой. За энэ дээр уг бүсэлсэн үйл ажиллагааг одоо шүүхийн хяналтанд тасралтгүй байхын зарчим оруулж байгаа нь олзөө. Ер нь хуучин бол одоо шүүхийн харьяаллыг юу гэдэг вэ л да. Тодорхой хуульчилж өгөөгүй. За гимтрийг гарсан газар нь айлс эсвэл одоо АТГ авлигатай дэмцэх газар тагнуулбал одоо чингэлтэй ч үтг юм уу дүрэг гэдэг юм уу ингээл яваад байдаг. Энийг бол их тодорхой бас заагаад ингээд явж байгаа юм байна. За энэ дээр яг би нэг ийм зүйл байгаа да. Ер нь удаа дараач яригддаг бос торонд байдаг жишг л да. Ингээд бүх шүүхүүдээр ингээд яах юм уу айлс эсвэл одо дагнсан шүүгчтэй болох асуудлыг ер нь та бүхэн маань өгч үзэж байгаа. Одоо 24 цагаар суудаг, дагнсан, мэрэгшсэн ийм шүүгчтэй болох асуудал. За одоогийн тааг бүтэ оруулж ирснээр бол одоо 22 цаг хүртэл ажиллах нь байна л та. Нөгөө шүүх хурлаа тасралтгүй өгдөн гэхдээ нөгөө шүний цагаар өгдөхгүй гэсэн шүүх хурлааны зарчимтай ингээд холбоцох орчин энэ бол 22 цаг гэж зогсчих юм байна. А гэтэл яг амжилт дээр бол 24 цаг ажиллах шаардлага байгаа. За тийм бодходлол шүүгчэнд бол түүнийг үзээд шийдвэр гаргаад явдаг. Ийм байвал энэ зөвсөлт рүү оруулах яасан бэ гэж би хэлэх гэж байгаа. Тэгэхгүй бол нь одоо шүүхэд өгдөг. За 11 шүүгчтэй нэг дүүрэг. За тэр шүүгчтэй хуваарлалтанд шүүгчэн танилцсан гэдэг ингээд цаг алдаад ингээд процесс үуч ингээд яваад байх юм шиг үуч. Тийм учраас ийм прокурор бол одоо 24 цаг ажиллаж байгаа шүүд. 24 дэжүүрийн прокуратурад 24-48 гэдэг ингээд явдаг. Энэ систем рүүгээ шилжүүл яасан юм бэ гэсэн. Нэг зүйлийг энэ дээр бас хэлье. За хоёрдугаарт нь энэ та бүдийн оруулж ирсэн үйл дээр энэ прокурор мөрдөгчийн сандыг үндэслэх гэж үзвэл цагдан хорих хугацааг сунгах сандаа даруй шүүхэд хөргүүлнэ гэсэн ба. Даруйдаг ойлголтыг одоо та бүд маань юу гэж үзэж байна? Хэдэн цаг юм? 6 цаг юм уу? 5 цаг юм уу? 8 цагийг хэлж байгаа юм уу? Энийг их тодорхой хугацааг нь зааж өгөх гэсэн цагаан. Тэгвэл одоо их тодорхойгүй байдал үүсэн шүү дээ. Даруй хөргүүлнэ гэдэг маань эндтэй холбоотой зүйлүүдэд их тодорхой болоод заагаад явуул яасан. Энийгээ та бүд нэг авч үзээч гэдэг. Зараагийн нэг би бас энэ дэр нэг шүүхийнхнаас илүү тайлбарлах нэг зүйл байгаа таа. Энд дэр тайлбар оруулсан байна л да. Шүүхийн шатанд шүүгдэгчийн цагдаа орох хугацаа нь эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуулийн 14-10 дугаар зүйл заасан. Ялагдагчийг цагдан орох нийт хугацаанд хамаарахгүй гэж хэлж байгаа. За ингэхээр энэ бас хүний эрхийн нөгөө төлчин гарах юм биш үү гэж би харах гэдэг. Зөрчигдөх юм биш үү? Одоо хүний эрх тодорхой зөрчигдөх нэ. Энэ бол нэлээд маргаантай асуудал болох байха гэж бодож байгаа. Шүүхтэр бол нэлээд харагдаад байдаг. Мэдээ дав заалах шат дав залцаас хойш бол мэдээ цагдаа орох хугацаанд цаанд ороод явчихна. А шүүх анхан шатнаас байгаа энэ хугацаа нь хэдийн хугацаа шидэгдэх юм. За ингээд өмгөөлөгч нэрэхгүй 10 удаа 20 удаа шүүхтэр хоошлоод яваад байдаг. Ганц зэрэг шалтгаан хэлдэг өвчтөө шүүх урд авцсан гэдэг. Энэ тоолонд нөгөө хүн чинь хорогдоод л байна. Тэгэхээр энэ хорогдоод байгаа энэ хугацаа бол нөхцөл нь одоо ялгаагүй 461 хорогдож байгаа шүү дээ. Энэ хугацааг одоо оруулт тооцохгүй гэдэг энэ ойлголт чинь ямар ойлголт байна вэ гэдгийг нэг таа бүхэн бас тодруулж хэлж өгөх шаардлагатай байна гэж би бодож байна. За ийм хэдэн асуулт. Өнөө сууж сойд өстөөс. За Батсэрэн Батагийн Батсэрэн дээжүүхийн эрүүгийн иргэн танхимын шүүгч 80 За Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ эрүүгийн процессын хувьд нэмэлт өөрчлөлт оруулах хүрээнд энэ баримтлах ажиллагааны шүүхийн харьяаллыг их тодорхой зааж өгч байгаа. Өөрөөр хэлбэл нэг талаасаа тэр ажиллагааны шуурхай байдлыг хангах, нөгөө талаасаа баримтлагдсан хүн хамгийн ойр байгаа шүүхтэй хандаж ирэхэ хамгаалуулах энэ хоёр нөхцөлийг одоо хангахаар. Өөрөөр хэлбэл гэмт хэрэг үлдсэн газрын шүүх мэдээж эхний ээлжинд нийтлэг журмынхаа дагуу энэ хяналтыг хэрэгжүүлнэ. А гэтэл гэмт хэрэг үйлдсэн хүн өөр одоо газар оршин байгаан тогтоох юм бол тэр хамгийн ойр байгаа тэр шүүхэд зөвшөөрөл авах, баримтлах ажиллагааг хянуулах, нөгөө талаас тэр баримтлагдж байгаа хүн эрхээ хамгаалуулах. За ийм байдлаар харьяаллын асуудлыг тодорхой болгосон. Мэдээж Улаанбаатар хотын үед бол цагдаа орох төвлөрсөн 461 анги байна. А гэтэл
одоо энэ нийслэлийн 6 дүүрэг тос бүртээ энэ баримтлах цагдаа орох зөвшөөрлийг олгож байгаа. Тэгэхээр энэ шүүх байгуулах тухай хуулийн хүрээнд бас энэ зөвшөөрлийн шүүх байгуулах за ийм асуудал яригдж байгаа. Тэгэхээр хэрвээ ийм шүүх байгуулагдах юм бол энэ цагдаа хорих баримтлах асуудлыг дагнасан шүүх хэрэгжүүлэх хяналттай байх юм боломжтой болох ба. А гэхдээ ийм шүүх байгуулагдсан эсгээс үл хамааран нийт улсын хэмжээнд шүүхүүд шүүхчдийн зөвлөгөөнөөс тогтоолсон журмын дагуу яг тухайн энэ баримтлах цагдаа орох асуудлыг шүүгч дагнан хариуцсан шийдвэрлэхээр ингэж энэ шүүгийн тухай хууль заасны дагуу нийт шүүгчийн чуулганаас ийм нийт журмыг бол сая баталсан. Тэгэхээр цаашдаа бол таны асууж байгаагаар тухайн шүүхийн бүх шүүгч ингэж тойргийн журмаар авах биш, яг энэ баримтлах цагдаа орох асуудлаа дагнан одоо хэрэгжүүлэх ийм шүүгч томилогдож ажиллах юм аа. За дараагийн асуулт бол энэ шүүхийн шатанд цагдаа оригдж байгаа хугацаа ялагчийг хорж мөрдөх хугацаанд хамаарахгүй гэсэн ийм заалт бол орж ирсэн. Бол маш олон жил энэ хуулийн салбарт ийм маргааны сэдэв болж явсан. Одоо энэ цагдаа орих хугацаа дуусчдаг. Тэгээд хэрэг шүүгээд ирдэг. Нөгөө хүнийг одоо сулахгүй байх за ийм одоо асуудал яригддаг. Тэгэхээр шүүхийн шатанд явж байгаа ажиллагаа бол энэ хорж мөрдөх хугацаанаас өөр үндслэлээр бор тусгайлан зохицуулсан ийм журмаар бол хэрэгждэг. Өөрөөр хэлбэл прокурор шүүх шийдвэрлэсэн эргийг 15 хоногийн дотор шүүхийн урдсан хэлцүүлэг хийж шүүх шийдвэрлэх асуудлыг шийдвэрлэнэ. Нэгэн шүүх шийдвэрлэсэн бол 14 хоногийн дотор шүүх хурлаанд товлонлж явуулна. За давх хяналтын шатны шүүх бол 30 хоногт хэрэг шийдвэрлэнэ. Тэгэхээр практикт бол энэ шүүх хурлаан олон дахин хойшилдаг асуудал үнэхээр байдаг. Энийг дагаад хүн удаан хугацаар хоригдох явдал байдаг. Энийг дасан зогсоохын тулд одоо процессийн хуулийн 34-16 дугаар зүйлд бол шүүх хурлаан ерөөсө 2 удаа хойшлох боломжтой. 3 удаа гэж байхгүй. Тэгэхээр энэ Зочид төлөвлөл улсын хурлын гишүүн Чин Баттын ундрам жаргал тулгын эрдэнэт Намдын сүрэнгийн өнөр болдор нарийн урилгаар Сэлэнг аймгийн Сайхан сумын ахмадуудын төлөөлөл Түшиг сумын ерхий босдуудын сургуулийн 12А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцаж та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрээр наа сайхныг хүсье. За Гото дараа тодруулж асуух уу? Хариултуу байна уу? Гэхдээ хариулах. За Бацрын 80 Бацрын шүүгч. Товч тодорхой хариулъя. За. Тэгэхээр төр хүний эрхэнд халдаж ажиллагаа хийж байгаа бол тэр хүний эрхэн зөрчигдөхгүй баталгааг бас санах юм. Үүрэг бий. Тэгэхээр энэ хүрээнд хэрвээ өмгөөлөгчөөс одоо судрал хорлолтон хорьж байгаа шалтгааны дийлийнх нь өмгөөлөгчтэй холбоотой байдаг. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд одоо өмгөөлөх эрхийг хангах өмгөөлөгчийг томилон оролцуулах энэ журмыг өмгөөлөгчтэй холбооны саналыг үндэслэн хууль зүйн асуудал хэрэгсэн засгийн газрын гишүүн баталж хэрэгжүүлэхээр ийм заалт орж ирж байгаа. Тийм учраас энэ одоо хэрэгжснээр одоо шүүх хурлаан хойшлогдох үнийг дагаад удаан хугацаагаар цагдаа оруулах юм бодол бол эрс багснаа гэж ингэж үзэж байна. За, Солонгийн одон төвийн гишүүн асуулт өгсөн.